Өглөө төр үргэлжлэн хурчвэн үзэгчтэй үзэгч та бүхэндээ өглөөний зочдоо танилцуулахад бэлэн байна. За студид маань өглөөний зочд хүрэлцэн ирсэн байна. Өглөөний дөргий сайхан байна уу? Аа өглөөний дөргий аа хаяж телевизтэй. За үзэгч та бүхэндээ спорт за тэр дундаа фит спиннингийн талаар одоо тодорхой мэдээллийг хүргэхээр Fit Zone Spinning Club-ийн багш тасгалжуулагч за мөн жүжигчин Хангай за мөн Fit Zone Spinning Club-ийн хичээллэгч дорж хүрэлцэн ирсэн байна. За та хоёртаа урилгыг маань хүлээвч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгээд баярлалаа. За ерөнхийдөө өнөөдрийнхэн дугаараар спиннингийн талаар за тэр дондаа спиннингийн үр ашиг за одоо яг хичээлснээр ямар үр дүнтэй байдаг талаар мэдээлэл хүргэхээр бол хэрэгцээсэн маш шүү дээ тий. Тэр спиннингийн үйлс спиннинг гэхээр студид манаас хоёр эрэгтэй хүн орж ирдэг нь сууцсан байгаанаас сонирхол татчихсан л да. За ер нь яг зөвхөн хувь хүмүүстэй нас давчхан танилцчихээ тий. За би бол жүжигч мэрэгжилтэй. За тэгээд та хүүхдийн театр хүүхдрүү чиглэлсэн уран бүтээлүүд хийгээд явж байгаа. А түүнийхээ зэрэгцээ 9-р жилдээ одоо бараг 10 жил гарах гэж байна. Спиннингээр хичээлээ дээрээс нь тренер дасгалжуулаад одоо Монгол улсын одоо 1000-ад шав бэлдээд за давхурдан тооноор бол хэдэн тоон өөх шатаасан байх нь шүү дээ тий. Тийм хүн байна. За манай хажуугийн залуу маань бол Засар богны хугацаанд бараг 20 хэлэг шахуу хассан. Сая сонсч штеп. Цог явахаар мэддэг юм байна. За танилцуул ээ тий. Би болох Мобиком байгууллагад ажилладаг. Нийт спиннинг хичээлээ одоо нэг 2 сар гарны хугацаанд ер нь бол нийт 19 кг-ын хайсан байгаа. 102 кг-нтэй байсан. Анх одоо болохоор 83 кг жинл уур нь л орсон байгаа. Тэгээд маш богны хугацаанд хайсан. Тийм үү наагч. Спиннинг өөсөл хөгжлийн талаар ярьж эхлэе. Тэ ер нь Монгол татаа өөсөд хэдэн жил болж байгаа лээ. Спиннинг өөрөө болвол ер нь бол одоо орлог фитнес одоо бүх зүйлийг хослоос их сайхан зүйл. За үүсэхдээ бол олон жил өмнө ер нь 6-7 жил болж байна тэ. Монголд бол анханасаа хөгжиж ирсэн одоо төрөл зүйл болохоос өмнө бол ингээд дугуй спорт хүмүүс тэ. Чи одоо жишээ хамгийн ингээд хэрэг жихвчний хөгжим зүгээр байгаль орсноор нөгөө дугуйгаар анхны нөгөө 5-3 одоо UBS телевизэн зарах махахстай том гэдэг үү тэд ингээд дэлхийн даяар ингээд аялаад тэ тэгт тусмаа хөгжим нь ханиулдаг байсан. Тэгээд дугуйж жагаар дээрэс нь хөдөлгөөнөөс ингээд хөдөлгөөний дутлагаас аврагдана гэдэг бол их гоё зүйл. За тэгээд энийг урлаг болгон одоо эдээш болж авна гэдэг бол дэлхийн үндэстэн болгоны өөр өөрсдийн хувь чанар байгаа юм. За тэгээд орчин цагт одоо унаа тэрэгтэй болсон ажилтаа ойрхон гэр мөрөө ингээд сонгодог болсон энэ цаг үед хүмүүсийн хамгийн их толгомдоод байгаа одоо эрүүл мэндийн асар том дутагдал бол одоо харгалалт хөдөлгөөний дутагдал нэг одоо амьсгалын системүүдийн доголдол гэдэг зүйл байгаа. Одоо Монголд хөгжөөд бол 6-7 дахь жилдээ болж байна. За тэгээд яг одоо хизээ үүссэн бэ хин яаж үүссэн бэ гэхээсээ илүү одоо давуу талуудыг ярихад бол яг сайн хэлдэгээр тухайн үед дугуй спорт бол дандаа агаараар салхилаад ингээд завч хөлөөтэй нь бол ингээд спортын нэг төрөл байсан болвол энийг урлаг болгоод урлагтай хослуулаад дээрэс нь спорттай хослуулаад эрүүл мэндтэй хослосон юм. Гурвалсан үйлчилгээг нэгэн дор зохислож чаддаг. Дээрэс нь цаг хугацааны хувьд бол асар богино хугацаанд өндөр калори шатаадаг гэдэг нь батлагдсан эрүүл мэндийн шинжлэх ухааны гоо сайхны гоо зүг урлагдсан бүхэл нэгдсэн зүйлийг спиннинг гэж нэрлэдэг байна гэж танилцуулах тийм байна. За спиннингээр ерөнхийдөө яг миний ойлголтоор бол ер нь л нэг бүсгүйчүүл маань спиннинг йог гэж овчээдэг тийм. Тэгэхээр энэ ирчүүд маань бас сүүлийн жилүүдэд яваад бас ингээд жил мэд жингээ нийлээд яваа хасаад байна гэдэг чинь. Тэгэхээр ер нь эрэгтэй эмэгтэй хоёр хүний хооронд ялгаанд яг аль нь их амархан одоо жин хасах магадлал. За спиннинг гэж зөвхөн хичээлсэн үед тийм ээ. Тэ энэ дэр бол яг эрэгтэй хүн явахгүй байгаа нь бол одоо энэ Монголын нөгөө нэг ирчүүдийн нөгөө нэг одоо мөн чанартай холбоотой байгаа юм л да. За эрэгтэй хүн байж яг нэг гоо сайханд анхаарал нэг юм одоо нүрэ боддог ч юм уу ингээд нэг ингээд ингинеэр ярихад те өнөртөө бас цацдаг одоо энэ ажлын онцлогоос биш ямар нэгэн тийм хэд гомтлоо ингээд гоо сайхантай анхаардаг хүн шиг энэ бүр эрүүл мэндэд анхаардаг аптекорж юм өвчин таснараа дараа юм авахасаа илүү өөрийнхөө нөгөө нэг гоо сайхан хамгийн гол нь одоо таргалтаас аврагч яана гэж гоо сайхан байна гэдэг байх те за хөлс их гарна гэдэг бол одоо бүх бохирдол одоо арьсны бүх нөхцөлүүд нэгдэт ингээд арьсан дээр гарч байгаа бохирдлууд одоо ингээд нүүрэн дээр гарах мархан багасна бохирдсан дээрээс нь таван цул эргэтэн сайжирна. Тэгэхээр энэ эхтэй эмхтэй хүн явах явахгүй нь ерөөсөө
бүх хүмүүст хэрэгтэй зүйл гэдэг нь хэл. А монголчууд яагаад гэвэл эмэгтэй хүмүүс ер нь бол нэг тархан байна гэл ингээд махлаг байна гэл санаа зовгондөг учраас эмэгтэй өнөрө чиглээд байдаг. А ер нь бол өөртөө тийм өөртөө анхаардаг эрэгтэй хүн эмэгтэй хүн гэлтгүй хүн болгоны хийдэг зүйл байгаа юм. Хүн болгон хийх хэвээр. Эрэгтэй хүн яагаад одоо хийгээд тэгэхээр эрэгтэй эмэгтэй хоёр хүний дунд ялгаа гарч байна да. Тэгээд эрэгтэй хүн заа яг ингээд ойлоо 50-50% зэрэг яваад эхлэхэд эрэгтэй хүн хурдан жин хасах магадлалтай. Нэгдүгээрт өөхлөлт нь өөр байна. Одоо биологийн юугаараа тий. Хоёрдугаарт одоо эрэгтэй хүн бол яг ингээд эмэгтэй хүний хувьд одоо сэтгэл зүйн төв шин жоохон бага байж болно шүү дээ тий. Би болохоор ингээд минус ингээд жоохон ингээд эмэгтэй хүн бол чаднаа дайчин байгаад байгаа байхгүй. Эрэгтэй хүн бол яг тэр нэ мөртлөө ингээд шантархан жоохон хурдан байгаа хэрвээ тэр хэсгийг давчих юм бол өөхөлт нь өөр байдаг учраас одоо нэг одоо жишээ нь инженеэр яхад нэг ингээд эрэгтэй хүнд нэг өөхөлөө гэхэд эмэгтэй хүнд өөхөлөө гэхэд эмэгтэй хүнд нэг 2 3 4 гэдээ олон болоод ингээд томорно гэсэн үг шүү дээ. Жишээ ярихад эрэгтэй хүнийх нэг энэ өөхөнд дангаараа томорж ингээд инженеэр ингийн жишээ яхад. Тэгэхээр энэ нэг өөхөлтийг хасах амархаа. Тэгэнгүүт одоо жишээ нь тэмцээнд эмэгтэй хүнтэй 10 эмэгтэй хүнтэй би ороод эрэгтэй 10 эрэгтэй хүнтэй ороход эрэгтэйчүүдийн баг дөрүүлэх магадлалтай гэсэн. За ер нь тэ хасан хүнээс тасан дэрэх тий. Яагаад одоо энэ олон спортын төрлүүд дундаас спиннингийг сонгох болсон талаас нь хэлээд тасмаар байна. Аа айгүйх ямар ч зүгээр сонирхож байсан. Аа тэгээд фитнес гэхээсээ илүү спиннингийг ер нь бол яг сонгосон доор нь айгүй баярлж байгаа. Тэгээд нэгдүгээр нь нэг ирүүлэнд буюу офс ажил хийдэг учраас байнга нэг суудаг. Энэ нь бол тэгээд нэг ажилтгийн ажиугаар нэг буруу холдос айгүйх байдаг. Аа тэгэхээр нэг зөвлөгөө авъя бас нэг багштай олъё. Аа тэгээд яг ямар спортоор чиглэлд илүү их хичээлэх үү гэд бодож одоо найз нөхдөөсөө асууж авсны үднэс спиннинг гэдэг одоо спортоор одоо хичээлээ. Аа тэгээд мөн айгүй холон спиннингийг бас судалсан. Аа тэгээд танаа спиннингийг ер нь бол сонгоод ирсэн. Тэгээд айгүй болон давуу тал нь багш нар нь айгүй одоо өөр өөрснөөс нь 10 гаралтай байдаг. Аа тэргээр надад айгүй давуу талтай санагдсан. Аа хоолны дэглэм гэж одоо бас хамгийн чухал гэдэг нь турж байгаа юм болохоо эрдэнэ мэл л дээ. Тэгээд миний бодлоор би эхний нэг сард ер нь бол хоолны дэглэм буюу одоо зөв хооллолт аа тэгээ орой 6 цагаас хойш мэдэхгүй ч гэдэм юм уу тийм байсан. Аа 2 дахь сарын хувьд бол яг л ингийн л одоо орой ол өглөө ол өдрийн ол гэдэг шиг бүх хоол ол ер нь идсэн. Аа тэгээ хамгийн гол нөгөө нэг техник гэдэг одоо тэрнийхэн дагуу одоо айгуусан хичээлж байгаа гэж өөрөө бодож байгаа. Тэгээ багш нар маань бас тэн дээр айгуусан тулж харилцдаг. Тэгээ тэрүүгээрээ ер нь ол дурсан. Ер нь хоолны дэглэм гэдэг дээр бас тодруулж асуухад фитнес ч юм уу одоо нэг спортер хичээлж байгаа хүмүүсээ жин хасах гад биеийг ингээд галбаржуулах гэж байгаа хүмүүс мэдээж яг цэвэр хоолны дэглэм байдаг тийм. Тэгэхээр энэ спиннинг гэдэг нь ер нь хэр их хоолны дэглэм байх шаардлагатай юм. Ер нь болол нь шүү дээ. За ингээд ингинерээр спиннингэд хэн явж гин фитнест хэн явж гин гэдэг ингээд нөгөө нэг одоо зорилттой бүлэг юу надаа харнаа л гэсэн үг шүү дээ тийм. Одоо сонирхож байгаа хүн хэр байна. Тэгэхээр яг нөгөө эмэгтэйчүүд явах магадлал их байгаа гэдэг нь их байгаа шалтгаан дээр. Тэгээ манайх бол хайцсангүй олон ирчүүдтэй. Тэгэд ирчүүд нь ч маш сайн хасаж эндээсээ гурам авдаг. Тэгэхээр хоолны дэглэм бол ер нь бол ингээд оцсон одоо спиннинг фитнес бол одоо чинь ингээд гурулаа өөр өөр багш байлаа гэхэд өөрийн чинь дэглэм өөрийн чинь дэглэм миний дэглэм өөр. Яагаад юм бэ? Үндснийг дэглэм байгаа шүү дээ. Жишээ нь чи фитнесийн тэмцээнд ороод үнэхээр гоё боди болох жишээлээ гэхэд ямар ангилд орох гэж байгаа гэдэг чинь тэр дэглэмээс шалтгаална. Тэгээд одоо үндсэн спиннинг жин хасж байгаа хүмүүст бол яг хоол сойлт гэж байхгүй. Дэглэмээр цагийн хооллолт өөрийнх нь дуртай зөвлөлүүд төр бид нар ингээд одоо ажлын онцлог гол нь нойр хоол хоёрлж хавал турах гэж байгаа хүн хоол идэх идэхгүй байх гэсэн ойлголт байхгүй. Идэхгүйгээр турах юм бол нөгөө унжиж хөксөрч арсна. А спиннингээр ингээд ураа нэгэн одоо спортоор турах юм бол гой галбирч тэ үлдэх юм нь үлдэж царай зүс шингэрч одоо нөгөө альтайхан болно л гэсэн үг. Дээрээс нь сая манай нэг дөржийн хэлдгээр бол манай спиннинг арай өөр төрөлтэй байгаад байгаа. Хүмүүстээ одоо жишээ нь хүн эмэгтэй хүн яадаг вэ гэхээр чинь хасж явах үед энгийн үед ингээд те инээж явах та калори шатааж яадаг. Унтчих та айгүйх унтах хэрэгтэй те амарч явах калори шатааж яадаг. Хоол идчих та калори шатааж яадаг. Дуулж бүжгэлж гэх мэт энгийн амьдралын таван систем дээр калори шатааж яадаг. За яг энэ тавыг спиннинг дээр хийхээр унтаж болохгүй дуу хүн дээр тийм үү? Хоол идэж болохгүй. А инээж дуулж бүжгэлж болж байна. Тэгэхээр бусад үе дандаа ингэж калори ингээд жин нэмжээдэг, тэгээ стресстэй ч ингэж яддаг болохоор жин нэмжээдэг. Тэгэхээр бид нар хамгийн ихний системд бол энэ хүмүүс маань гэртэй байгаа,
гэртээ нөгөө ээж болцсон те хамгийн бидний зорилттой эхний бүлэг маань бол ээжүүд байна. Ажил хийгээ бодцсон хүмүүс байна. Тэр хэдийн стрессийг л авъя. Энэ хүмүүс ирээд манай тэрээр дуулаг. Дуртай дуучин юу лээ? Дуртай юу чинь те хөгжим чи юу байна? Тэр хүмүүсийн насны онцлогтон зориулаад дуртай хөгжмөндөр нь бүжгэлүүлж, дугуун дээрээ бүжгэлж. За дуртай дууг нь тавьчих, дугуун дээрээ дуулж. За голоор нь яг үнэхээр идэх дуртай ингээ те юмнууд нь маш энгийнээр зөвлөд өгөхөд тэр хэд чинь за үнэхээр тэмцээнд орох гэж хүмүүс бол өөр хэрэг. Яг одоо тэдэн цагт тийм хүнс тэгнь орой тэг ёстой гэдэг хүн системээр явахаас ш манад оржин ярьдгаар бол эхлээд хасаад жин буугаад өөрийнхөө хүсн жинд орчих юм бол тэрийг барих зөвхөн турах гэж явдаг байхгүй спининг бас жин нэмэх гэж явж байна. Одоо тунхай хүмүүс яаж нэ гэхээр болчин нэмэгдээд хоолоо зөв одоо нөгөө нэг таргалгах чагаа хүмүүс тунжин хасж байгаа хүмүүс ийм ийм хоол идсэн болвол эдэн цагт идсэн бол эсрэгээр ээж нэмэх гэж байгаа хүмүүс бол ийм ийм хоол идээд эдэн цагт идээд гэдэг нь ингээд нөгөө хүмүүстэй нөлөөлнө. Зөвхөн чинь хасгаж чинь ирүүлж, галбирч, амьсга задлах тийм ээ. Тийм байх гэх тэгээд караокед мөнгө төлөөд зүгээр сууж хахаар манай спининг дээр ирээд амдаа дуулаад тийм дууж. Дуулангаа дуугаа тийм. Тийм их үе байна. Тэгээд яг өнөөдөр өтгөө хэлсэн шалтгаан хоёр ихтэй. Ирчүү тийм баяр болж штэ тийм. Тэгэхээр одоо гэртээ сууж байгаа ерсэд лай одоо нөгөө нэг 50-60 эмэгтэйчүүд дотор ганцаараа ирэхтэй гэж бодохгүй. Өнөөдөр өөрийгөө бод. Айл гэрээ ноён нуруу ирүүл байх хэрэгтэйгээд дандаа ярьдаг. Саяхан нэг танахаа нэг гендер мендрийн талаар ярилцаал тий. Тэгэхээр нэмэгтэйчүүдийн ингээд мартарга харсан чинь ирчүүдэн талаар ярьж байна. Ирчүүд аягүй хөвчөнд яаж юм бие бодохгүй байна. Тэгээ нөгөө баяраараа юу бэлгэлэх үг нөгөө нэг инстаграм уудах яаж юм тий. Тэгэхээр бие бодохгүй байгаа хүмүүс зөвхөн та нэг л цагийг 24 цагийн нэг л цагийг өөртөө зарцуулаад хурж ирээд дугуйж ич. Бүх хорчин гадагшлна, бүх одоо нөгөө стресс чинь тайлагдана. Өдөржингөө 10 цаг ажил, барилгын ажил хийгээд зөвхөн юм үүрээд очиод ядарнаа биш. Ирээд та амраад, дугуйж ирээд амраад гацах юм л зоригтой байгаад байгаа манай спиннинг өөрөө. Фитнесийн тэмцээнүүд гэж яддаг шүү дээ, тийм шиг одоо спиннингийн тэмцээн гэж юу нөхөгддөг вэ? Аа. Гацаа ирээд байгаа юм. Спиннинг ч бол ер нь бол ингэж байгаа юм. Азийн том одоо Монгол бол яг нэг Азийн холбоодтой нэгдэг байгаад байна. Дээрэс нь үндсэн спортын гол том төрөл болж одоо спортын холбоонд бүртгэгдэж байна тий. За яг Монгол одоо олон спиннингүүд байна. Одоо миний бодлоор бол энэ нэгдээд ингээд одоо Азийн том фестивалуудад явах хэрэгтэй байхгүй багш нар явлаа. Одоо ингээд яг энэ чиглэлээр мэрэгсэн бүх багш нар нэгдээ сууж хагаад за энэ бичлэгүүдэд бичээд Азийн фестивалууд руу одоо чинь мисс тэмцээнүүд чинь одоо шинэ сайн нэг охин бас одоо солонгосын том юмд нэгт барьцлаа гэж байна шүү дээ тийм яг тэр шиг бичлгүүдээ явуулахад танаа энэ зөвхөн одоо мэрэгчлээ хүмүүс байхгүй болохоор шамнар дундаасаа бэлдээд бичлгүүдээ явуулчих хэрэгтэй байхгүй тэгээд тэнцээ холбоо дуудаас нь за эдрийг авъя 50% сардлын 50% дэлхийн холбоонд даа за 50% өөртөө даа очоод тэмцээнд оролцоод монголчууд бол боломжтой монгол дотор бол яг жин хаснараа тэмцээн болоод идэв шүү дээ. Та хэдэн энэ дотор тэмцээн болвол гар утас, машин, баг, онгоцны тэмцээн зохиолж шүү дээ. Мөнгө, бэлэн мөнгө тэр хүмүүсийг урам зоригын өгч чинь шатааж чинь тий. Жин хасгаас гатна гоё хэдэн зас дискод хөсөж байгаа утас, хөсөж байгаа машин авах ч юм уу иймэрхүү юм байж болж чинь. А тэрнээс гадна зөвөр олон улсын статус тороод олон улсын тэмцээнд оролцох нь болвол энэ өөрөө Монголын нэрийг дээрэс нь Монгол бол өөр хөгжимтэй. Өөр хөгжимтэй. Би биелгээтэй. Өөр дуутай. Дээрэс нь дэлхийн спиннингүүдийг хараад байхад Монгол спиннинг арай төрөл нь өөр илүү олон хөдөлгөөнүүд болоод явчихна. Ахаа үүссэн гэхэд ч боломж өгдөгтэй тэгж болохгүй л тийм. Тэгэхээр дэлхийн тэмцээнүүдэд оролцоход бол одоо өндөр найдал байгаа байхгүй юу? Адаглаад бүжгийн төрлүүд нь шал ондоо. Спиннингээр ер нь хичээлэхэд ер нь хэцүү байсан уу? Ер нь яг хичээлсэн анх одоо хичээлж эхэлсэн хугацаанаас хойш одоо хүртэл 19 кг гэдэг чинь ер нь бол бас хүмүүсийн одоо хүсэж мөрөөддөг юм шиг тийм ээ хасах тэгэхээр яг ямар санагдчихсэн талаас нь ярил. Хамгийн анхны хичээлийн өдөр бол ер нь бол эхний 3 удаагийн орлол шандармаар байсан. Ер нь бол яг шууд айгүй шандарсан юм байлээ. Яг л нөгөө нэг яг үндсэн одоо нөгөө нэг юм илүүдэл нөгөө жинтэй хүн нөгөө нэг одоо ямар нэгэн дасгал руу ингээд шууд нөгөө хөдөлгөөн хийж эхлэх бол айгүй шандарсан юм байлээ. Тэгээд хамгийн гол нь өөрөө ер нь бол нэг тодорхой хэмжээний яг хугацаанд өөрийгөө одоо ямар ч шалан дийлэх буюу одоо эхний нэг сарын ирнэ айлуу зүйл тийг ингээд шинэ сэтгэлээс ингээд хүсээд ирэв хичээж чадах юм бол энэ нь бол ингээд одоо үргэлжлэх хугацаа буюу цааш тий 2 сар 3 сар гэдэг шиг хугацаа маань ер нь бол амьдралын нэг бас хэм маяг болж эхэлдэг. Тэгэхээр одоо бол тасгалаа бол өмнө айгүй хүнд байсан. Очихоос жоохон зайлсхийх юм өөрийгөө ялан дийлж чадахгүй байсан бол одоо бол ингээд
харин эсрэгээр дасгал дээр очихгүй бол болохгүй ч гэдэг юм уу. Одоо бүр тийм болцсон байна л да. Тийм. Тэгээд айгүй олон төрлийн одоо зүйлүүд дээр ярч өөр яланд хэлж байгаа. Ер нь бол ялангуяа яг одоо нийлүүлж ингээс ер нь хасагдаад ирэхээр илүү өөртөө урам зоригтой болж байгаа. Үрдүнд хүрээд ирэхээр. Үрдүнд хүрээд ирэхээр. Чингээ хийсэн хүнд битийтик гэдэг шүү дээ. Яг л тэр юу ч хайх чадaltaй гэж байна. Айоо хэцүү зүйл байна. Бүхэл бүтэнийг төлөг хайцсан шүү дээ өөрөөсөө. Тэ нөгөө хань манаар ярих юм байгаа байхгүй тийм. Ингээд ингээд 100 байсан 102 кг гэх чинь одоо 20 кг үс одоо бид нэг цагаан сар ууц авах шүү дээ. Тэ тэрийг зүгээр ингээд ингээд ийм тайлбар хэрэгтэй байхгүй тийхгүй. Килограммаар бид нэр 20 ингээд 1 кг бодоо ингээд 20-ыг тавьчих биш. Ингээд яг харагдах өнцгөөс нь ярьсан бо дээрэс нь анх одоо ингээд арьс тунгалагш нь дээрээс нь амсгай гоё бол нөгөө айгүй өөрөөрө бахархаад гол нөгөө хүний өөр юм бахархал айгүй гоё төрдөг гэдэг нь анзаарагддаг. Тэгээ чи хасчаар хүмүүс ингээл нэгс мэдгүй айгүй гоё гэрэл тацраал багшаа ба дуудлан бодлоо нэртлээ. Ер нь тэгээд фитнесээр хичээлэх за спиннингээр хичээлэх хоёрын одоо яг аль нь одоо хэцүү вэ? Ер нь одоо яг өөрөө чи ярианаас түрүүн сонсоход эхэндээ бол бараг шантрамаар байсан гэх юм тийм. Дөнгөж миний төсөөлж байгаа бол фитнес спиннинг бол нэг тийм шантрахаар зүйл биш юм шиг санагдаад байгаа юм байна. Зүгээр дуган дээр гараад нэг жийж байгаа тийм. Энэ бол байдгийн зүйл гэж би бодож байгаа. Дөнгөж л яагаад тийм шантрахаар зүйл байсан? Энэ нөгөө нэгдүгт нөгөө хэлсэн илүүдэл жинтэй байна гэдэг юм аа нөгөө аливаа хөдөлгөөний хийхэд аюу хүндрэлтэй байдаг. Аюу түүхтэй. 100% нөгөө нэг одоо хөдөлгөөнөө яг одоо дуурайж суув чадахгүй. Тэр нь бол нэг 30 40 хийдэг. Бас дээрэс нь мөн нөгөө илүүдэл чингээсээ болоод хурдан амсгааддаг. Тэгэхээр одоо хурдан амсгаад дээрс нь илүү хядардаг, илүү их одоо нэг хөлөрдөг ч гэдэм лүү тий. Тэрнээс болоод одоо юм жоохон цухтах, болох ч юм шатрах үед гарах гэдэг. Миний хувьд би өмнө одоо фитнес гэдэг зүйлд ер нь явж үзсэн. Явж ирсэн. Гэхдээ яг одоо тэгж одоо нэг одоогийн байдлаар буюу 19 кг жинч гэдэг юм ийм одоо яг жинг ер нь хайж байгаагүй ерөөсөө. Ер нь бол нэг 2-оос 3 хэлчих юм лүү. Ер нь бол нэг сар 2 сар ууснаар нь хайж үзэж ирсэн. Тийм байна. Тэгэхээр бас нөө багш хэлжээс чинь нэг кардио буюу одоо нэг хамгийн мундаг одоо зөвхөн хугацаанд одоо хамгийн одоо сайнаар нь өөхөжтэй чаддаг спортыг бол ер нь спиннинг гэдэг. Тэгэхээр тэгээ сэтгэл зүрэг тарих гоогаад ер нь бол ингэж байгаас хүмүүс гэртеэ дугаа авчдаг байхгүй юу? Тэгээ тэрийг яагаад ашигладаггүй гэхээр тэр өөр нэг спиннинг ч өөр нэг олон нийтийн олоолаа хийж байгаа зомба момба гэдэг шиг тэгжэж урам зориг авдаг. Тэгжэж одоо хүмүүсийн сэтгэл зүйтэй холбоотой спорт урлагийн төрөл байна. За тэгээд яагаад вэ гэхээр нөгөө ер нь бол бүх спортууд юу л да? Хэцүү л дээ. Тэр одоо ингээд хамгийн нэгдүгээр тал цаг ашигладаг гэдэг. Фитнес бол ингээд одоо яг ингээд их булчингуудаа ажиллуулад өнөөдөр хоёр том булчингаа ажилласан бол голд нь 5-5 минут амраагаад ч юм уу ингэж хийж тэгээд тэр нөгөө жоохон цаг гаргах шаардлагатай тий. Тэгээд зориулгын жоохон ингээд удаа том булчинтай болох ч юм уу. Спиннинг бол хурдан арай хурдан хугацаа нэг цагийн хугацаа нэг л цаг орно. Тэрнээс дэше орж болохгүй. Дийлхгүй. Ахаа. Хоёрдугаарт болохоор юуны төрөл зүйлийн одоо хүн нөгөө нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүн яг зэрэгцээд чихээр одоо хүмүүсийн нөгөө нэг хурдны зөрүү гарнамар нэгэд жингийн зөрүү бас байгаад байгаа байхгүй. Жингийн зөрүү байна. Том жинтэй хүн бас ингээд амсгаатаа тэгэнгүүт фитнесээр хичээсэн ч гэсэн спиннингээр хичээсэн хүн болгон булардаг. Тэгэхээр тэр ихний 3 хоног байхгүй тий хэлээд байгаа. Эхний 3 хоногоод авчих юм бол тэгэл болоо шүү. 3 хоногийн дараа бол тэгээд одоо гоё. Энд оруулсан хүнийг эхлээд зөвхөн энд мөнгө төлж орно тий. Ирээд та төлсөн мөнгөө хоёр нугалж авах хэрэгтэй сэтгэл зүгээр бэлдэнэ. Тэхийн тулд 3 хоног л жаах. Тэнгүүд эхний 1 хоног моног бол хүнчээс чи наа юунд авчирч байгаа уулгаал явж чадахгүй. Тэр болгоны бид нар тайлбарлаж хэлдэг. Бид нар лөө заалган багшаа миний хөл шамтарч шít хөл бэрччлээ гэдэг шалтгаан шалтгаанууд олно. 18-аас одоо 10 одоо бид нар 12-аас 13-аас дээш насны хүүхдүүд л авч байгаа юм. Тэгэхгүй бол нөгөө жоохон хүүхдүүд чинь нөгөө сэтгэл зүйн төлөвшөөгөө бэлдээгөө тэгэл эйс дээр очиад аадарч болих гэж. Тэгмэд 18-тай хүүхдүүд чинь нөгөө би ингэчлээ гэв нөгөө болж чадахгүй ээж аваар хэлүүлдэг бид нар тоо тийм юм гарна л да. Манай хүүхд бэртчлээ өвдөг нь өвдөөд байх гэн та нар яаж байгаа нөгөө нэг шалтгаалын ихний 3 хоног багхгүй. Тэгтэл одоо энэ том болцсон хүмүүс ч юм бол ингээд за би давах хэвээр туулах хэвээр гэж даван туусны дараа энийг ярьж байгаа бол ихний 3 хоногт бол ярих юм багхгүй хэцүү. Фитнес гэсэн чинь шүү дээ булран те арабик йог одоо бүгд л юм булрж байгаа. Ямар нэг юм ихлүүлэхэд мэдгүй чадахгүй гэдэг хамгийн ихний одоо том хаалтууд гарч ирэн тэрийгэл онгойлгоход хамгийн гоё зүйлээ гэж уриалж байна. За маш их баярлалаа. Тэгээ бидний урилгыг хүлээн авч студид мань хүрэлцэн ирсэндээ бидний ярилцах хугацаа
бас дуусаж байна. Тэгээ маш олон зүйлийг бас ярмаар байла. Ер нь бол бас залуучууд нэлээдгүй сүүлийн жилүүдэд бас спиннингийг сонирхож байгаа. Бүсгүйчүүд гэхээсээ илүү тийм ээ. Залуучууд нэлээдгүй сонирхож байна. Илүүдэл чи ингээсээ салахыг хүсчээ бол бас спиннингэр хичээлээ гэд хичээлдэрэ гэдгийг бас үзэгчдээсээ уриалж байна. Ингээ бидний урилгыг хүлээн авч студид мань хүрэлцэн ирсэн маш баярлаа. За баярлаа. Тэгээд эрүүл хөдөлгөөнийг гоё эрхэмлэн эрчүүдтэй ялангуяа хандаж хилээ. Айл гэрийн ноён нор байж өөрийгөө бодоо, одоо өөрийгөө бодох цаг болсон тийм ээ. Нэгдүгээрт гоо сайхан байна, хоёрдугаарт эрүүл байхын утга учирыг л ирээд таавчих. Тэгээд тэрийг бол заавал спиннинг гэхгүй ээ. Ер нь бол өөртөө хамгийн ойрхон заавал манаах гэхгүй, пицон гэхгүй, хамгийн ойрхон 3 км дотор айдус дотроо байгаа очихдоо стресстгүй, буцахдаа стресстгүй тийм л гоё гэрийнхаа доорх юм замыг сонгоорой. Баярлаа. Баярын минь дүргээ хэрчүүдтэй. Баярлалаа эзэгчтэй энэ удаагийн манд дугаарт Fit Zone Spinning Club-ийн багш тасгалжуулагч Жүжигчэн Хангай. За мөн Fit Zone Spinning Club-ийн хичээллэгч Доршноор оролцлоо. За 3 сарын 18-нд үзэгч та бүхэн минь сайхан баярлаарай. Бас өөрсдийн эрүүл мэндэд анхаарч бас эрүүлээр одоо амьдрахыг одоо бас урайллаа. Тэгээ спиннингийг та бүхэн бас одоо сонгон бас хичээлээд үзэрэй гэж хэлмээр санагдлаа. Маш их баярлалаа хамт ирсэн үзэгчтэй өглөө хөтөлбөрийн төрөд өндөрлөж байна. Маргааш өглөө иргэн уулзлаа. Тэр баяр та. Баяр та.